Намрын улирал бол уушиг бүдүүн гэдсээ тэтгэх хамгийн зөв цаг үе юм. За, энэ үед байгалийн энерги ерөнхийдөө дотогшлоод, за, ингэснээр агаарт одоо маш их хуурайшилт нэмэгддэг. За, энэ хуурайшилт маань бидний уушигны үйл ажиллагаанд нөлөөлж, одоо шингэнийг алдагдуулж, дархлааг сурлуулдаг гол хүчин зүйл болдог. За, тэгэхээр хуурай ханиах, хамар битүүрэх, арьс хуурайших, ам хатах, хашил хөдлөх зэрэг эдгээр шинж нь одоо уушиг бүдүүн гэдэсний тэнцвэр алдагдсаны шинж тэмдэг юм аа. За, эртний Хятадын Хуандины эйжин сударт намрын улиралд уушиг бүдүүн гэдсээ тэтгэх юм бол биеийн чи энерги буюу дархлаагаа одоо хамгаалж болдгийг бол онцолж бичсэн байдаг. Тиймээс энэ улиралд би танд зориулаад 7 хоногийн онлайн уламжлал анагаах ухааны сургалтаа бэлдсэн байгаа. За, энэ сургалтаар та уушиг бүдүүн гэдсээ хэрхэн одоо натурал аргаар тэтгэх те. За, зөв хоолтын дэглэм, цайны жор, цэгэн массаж, амьсгалын дасгал, за, йогийн дасгал зэрэг бүгдийг нь нэг доороо сурах боломжтой. Тэгэхээр хамтдаа байгалийн хэмнэлд уялдуулан өвөлдөө илүү эрүүл дархлаатайгаар одоо биеэ бэлтэцгээе. Тэгэхээр 7 хоногийн сургалтандаа амжиж бүртгүүлээрэй..